Хэнти аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цагааталгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97. Хэнти аймгийн Хэрлэн сумын 1-р багийн иргэн машинасаа эзүүлсэн алдлаа гэх дуудлагын дагуу цагдаагийн албаа агшин шуурхай ажиллаж бэлэн мөнгө болон үнэт зүйлийг олж илрүүлж иргэнийг хохирлгүй болгосон байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг одоо хүлээн авч үзнэ. Аймгийн цагдаагийн газар дэх Хэрлэн сумын 1-р багийн нутаг хийдийн 25 дугаар гудамжинд гэрийнхээ гадаа зогсож байсан автомашинаас эд зүйлээ алдлаа гэх дуудлагыг 2019 оны 11-р сарын 7-ны өдөр хүлээн авсан бөгөөд хулгайд алдсан цөмхөнд бэлэн 310,000 төгрөг, сая 500,000 төгрөгийн үнэтэй хөөрөг, 3 харьцаг тамхи сахлын машин, бижиг баримт зэрэг эд зүйлс байсан байна. Тус дуудлагын дагуу цагдаагийн газрын хамтарсан багийн эргүүлийн албан хаагчид хулгайчийг илрүүлэн шалгаж иргэний эд зүйлсийг бүрэн бүтэн хүлээлгэн өгсөн байна. Би энэ хийдийн суурингийн 25-ын 10 гэж нэг айлын гадаа машин тавьчаад тэгээ цоожилчод орсон байхгүй. Тэгээ орчоод гараад ирсэн чинь юм хаалгонгорхоо тэгээ энэ цүнх манал тийм маналга болчиход байсан. Тэгээ дэрийг ягаад харин цагдаад мэдгдсэн тэгсэн цагдаа бийхэн маань хурдан шуурхай сайн ажиллаж ердөө 2-3 цагийн дараа л болоод өгсөн. Тэр хүнийг барьсан байсан. Тэгээ ер нь цаашид энэ иргэдтэй анхааруулахад бидний санамсаргүй болгоомжгүй юм хайнга юунаас л одоо хамгийн гол нь хулгайчид боломж олгодог юм байна. Тэгээ энийг л одоо их сайн сэрэмжлүүлж одоо иргэдтэй захимаар байна. Айгу нөгөө буруу талынхаа цонхыг дутуу хаацсан байхгүй юу. Тэгээ тэрнгээр гараа хийгээд тэгээд нөө цаажийн онголгоод авцсан баг. Тэгэхээр ер нь иргэд бол одоо машин хөсгөө сайн шалгаж орж цонхмонхой сайн яаж шалгаж энэ төр тавьж явах хэрэгтэй байна гэж иргэддээ бас сануулж сэрэмжлүүлж хэлмээр байна. Цагдаагийн газраас улсын хэмжээнд зохион байгуулагдж байгаа илрүүлэлт, оргодол, шийдвэрлэлт нэгдсэн арга хэмжээний хүрээнд хамтарсан багийн эргүүлийг өдөр бүр зохион байгуулж, гэмт хэрэг үйлдээд тухайн орон нутгаас оргон зайлсан, гэмт хэрэг үйлдсэн этгээдүүдийг халуун мөрөөр нь илрүүлж байна. Иймд иргэн та бүхэн өөрийн автомашинаа найдвартай гараж, ил зогсоолд байршуулах, автомашины хаалга цонх бүрэн хаагдаж цоожлогдсон эцгийг шалгаж хэвшээрэй. Хэнти аймгийн цагдаагийн газраас улсын хэмжээнд зохион байгуулагдж байгаа илрүүлэлт, оргодол, шийдвэрлэлт, зэвсэг гэсэн нэгдсэн арга улсын хэмжээнд зохион болгож арга хэмжээний үеинд ажиллаж байгаа. За энэхүү арга хэмжээний хүрээнд цагдаагийн газрын хамтарсан багийн цагдаагийн газрын даргын баталсан тушаалын дагуу батлагдсан одоо хамтарсан багийн эргүүлүүд бол өдөр болгон эргүүл шалгалтыг бол хийж ажиллаж байгаа. А энэ шалгалтаар аймаг орон нутгийн хэмжээнд болон одоо бусад орон нутгийн хэмжээнд үйлдэгдсэн гэмтэр зөрчилд болон гэмтэр зөрчил үйлдээд тухайн орон нутгаас оргон зайлаад одоо манай орон нутагт явж байгаа этгээдүүдийг одоо олж илрүүлэн баривчилж тухайн орон нутгуудад хүлээлгэж өгөх ажлууд бол хийгдээд явагдаж байна. За өчигдөр гэхэд 2019 оны 7 сарын 11 сарын одоо энэ 7-ны өдөр 17 цаг үед Хэрлэн сумын одоо 1-р агийн нутагт нэг иргэн автомашина одоо цонхоо дутуу хааж явснаас болж одоо машинаасаа эзүүл алдагдсан хэргийг бас манай хамтарсан багийн эргүүлээд одоо эргүүлээд илрүүлээд одоо шалгалтын үйл ажиллагаа бол явагдаж байна. За энэ гэмтрэг гарах усан одоо шалтгаан нөхцөлийн хувьд гэх юм бол иргэд маань өөрсдөө автомашин одоо тээврэгсэл орон гэрийнхээ одоо цойд цууранд анхааралтай ханддаг те хайн ханддаг энэ байдлаасаа болоод энэ улгаачд одоо боломж олгож эзүүлээ алгаад алдаж байгаа юм асуудлууд байгаад байна. Улсын хэмжээнд үйлдэгдэж байгаа гэмт хэрэг зөрчлийн 30 орчим хувь нь иргэдийн өмчийн эсрэг буюу хулгайлах гэмт хэрэг үйлдэгдэж байна. Гэмт хэрэг гарч байгаа шалтгаан бол иргэдийн хайхрамж болгоомжгүй байдал, орон байрны цойж муу, эд зүйлээ ил задгаа орхидгоос үйлдэгдэг байна. Иргэд сонор сэрэмжтэй байж хулгайд эд зүйлээ алдахаас болгоомжилж хөршийн холбоотой байхыг аймгийн цагдаагийн газраас анхааруулж байна. Дараагийн мэдээг тагонд хүргэе. Хэнти аймгийн өвжилтийн бэлтгэл байдал хангацсан хэсгийг шалгахаар хүн сүдэ аж ахуйн хөнгөлдрийн яамны дэд сайд савлагаар ахлуулсан ажлын хэсэг Хэнти аймагт ажиллаж бэлтгэл ажлыг хангалттай гэж дүгнсэн байна. Аймгийн өвжилтийн бэлтгэл байдал 90.7% явж байна. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөлдрийн дэд сайд савлагаар ахлуулсан ажлын хэсэг хөдөө аж ахуйн өвжилтийн бэлтгэл ажил болон мал мах бэлтгэлийн чиглэлээр Монгол Улсын засгийн газраас баримтуулж буй бодлого чиглэлийг танилцуулах үүрэг чиглэл өгөх зорилгоор орон нутагт ажиллаж байна. Үүний хүрээнд 11-р сарын 7-нд Хэнти аймагт ажиллаж аймгийн удирдлагууд болон өвжилтийн бэлтгэл ажлыг хангах ажлын хэсгийнхэнтэй уулзаж хийж хэрэгжүүлсэн ажилтанд танилцсан юм. Сайд хэлэхдээ Хэнти нутгийн малчид их хөдөлмөрч ард түмэн юм, хувийн бэлтгэл сайн хангасан байна гэдгийг дурдж цагаагаар сайхан байгаад найдаж болохгүй гэдгийг мөн хэлж байсан юм.
Хөдөөжихөн үйлчлэлийн бэлтгэл ажил хангах ажлын хэсгийн дараагаар миний би ажиллаж байгаа. Ингээд 21 аймгаар манай ажлын хэсэг ажиллаад хамгийн сүүлийн Хинтээ Сүхбаатарт Дорнот 3 аймаг дээр ирчээд байгаа. Үйлчлэлийн бэлтгэл ажлын Хинтээ аймгийн хувьд бол маш сайн хангасан байна. Өөрсдийнхөө чадлынхаа эрийг хангаж зуншлах ч гэсэн сайн болсон байна. Тэгээд зуншлах бол маш сайн болсон. Хувь малчид маань Хинтээ аймагч өөрөө маш хөдөлмөрч ард түмний байна. Тэгээд өөртөө малчид хувийнхаа бэлтгэлийг бас сайн базааж авч идэ гэж бодож байгаа. Тэгээд ингээд гэхдээ тэнгэр хангайд бол итгэж болохгүй. Бид нар гинт хүйтрээ цас их орох юм төлөв бол зарим газруудад ажиглагдаж байгаа учраас энэ дээрээ бол бас сонор сэрэмжтэй байх хэрэгтэй. Мах бэлтгэх асуудлыг орон нутаг маань өөрөө бас дотооддоо махаа бэлтгээд иргэдэд эрүүл хямдхан төслийн махаар хангах энэ ажлыг орон нутаг зохион байгуулах ёстой. Энэ ажлууд бол зохион байгуулагдаж байгаа. Гэхдээ бусад зарим аймагуудыг бодоход бас махны үн бол жоохон арай өндөр байгаа мó гэдэг юм бодол төрж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр бас үнийг нь бас тогтвортой айлуулах иргэдийн дарамт учруулахгүйгээр юм махыг бол иргэдээр хангах энэ асуудлуудыг бас орон нутагт бол хэлж байгаа. Дараагийн нэг хүндрэлт асуудал бол зарим аймагуд зуншлага айгүй муу байсан. Маш их аймагуд бол оторлж байна. Оторлоо явж байна. Энэ дээр Хинтээ аймгийг зорьсон малчтын тоо бол маш их байна. Өндөрхаан аймаг бол зуншлага маш муу байсан. Одоо цуваа өнөөдөр та нар цагийн хөдөө хараад төм цуваа наашаа чиглэж байна. Бид нар хаашаа явж байгааг бол Төв аймгийн нутгийн ерхийдээ бол бүгдээр ингээд Өндөрхаан аймгийн нөгөөд бүр ингээд бараг дуусгах чинь гэж хэлэхэд болно. Тэгээд наашаага одоо оторлоо маш их чиглэж байна. Тэгээд зэрэгэлдээ Дундгой аймгийн бол зуншлага бол нэг сайн биш байна. Дорногой аймаг бол сайн байна. Тийм учраас бид нэр энэ одоо ажлыг дуусгасны дараа ирэх 7 хоногоос засгийн газрын хуралдаанд отрын бүсийн талаар ер нь үйлчлэлийн бэлтгэл ажлын талаар танилцуулга оруулаад тэр дотор отрын бүсийн талаар бид нэр бол тодорхой шийдвэрүүд гаргаж ингэж ажиллана. Ингээд отроор ирж байгаа одоо иргэдийн бас хүний эрхийн асуудал бас энэ дотор яригдж байгаа. Өөр одоо аймагуудад оторлж байгаа малчтыг бол одоо хүлээж авахгүй гэд хүндрэл учруулдаг, газар орон нутгаасаа хөөдөг ийм асуудлууд бол гарч болохгүй. Энийг бол анхааруулж байгаа. Зарим аймагуудад бол ийм гарч байгаа. Харин Хинтэд бол одоо ийм гарсан гэдэг гомдол ирээгүй учраас цаашдаа Хинтээ аймгийн удирдлага маань бүгдээ туршлагатай усууд учраас ийм гарахгүй байх гэж хичээж байгаа. Бас мэдээж Хинтээ аймгийг чиглэсэн малчтын тоо олон байгаа. Харин ирж байгаа малыг бол манай орон нутгийн маань одоо малын эмнэлгийн үйлчлэгт хамрагдаж юу вакцинжуулалт туулга угаалгах туулга хийж юу гэдгийг маш сайн хянж орон нутагт оруулах нь чухал. Харин орж ирсэн малчтаас одоо сум багийн засаг дарганаар хууль бус мөнгө нэхэж болохгүй. Энийг бас иргэдэд анхааруулж хэлье. Энэ бол өөрөө ямар ч үндэслэггүй. Энэ манай нутагт үйлчих юм бол малын толгоогоороо тэдэн төгрөг өг гинэтэрээ гэсэн хууль бус юм огт ийм хийж болохгүй. Энийг бол төр зохицуулж өгөөгүй. Ийм одоо хуулийн одоо эрх зүйн үндэслэл байхгүй учраас ийм нуглаа бас хийж болохгүй. 3 саяхан одоо бид нар цөөхөлөө шүү дээ 3 саярлаа. Тэгээд ингээд ядраа зовоод ирж байгаа энэ одоо малчтыг бас янз бүрийн сэтгэл санааны бөөгөөд төрөнгийн дарамт ингээд үзүүлж болохгүй гэдгийг бол иргэдэд бас анхааруулж хэлж байгаа юм. Маш их ядарч ирж байна. Өөр хангаагаас 5 хонцгсон, 6 хонцгсон хүрх газараа хүрээгүй. Зарим нь бүр ядарсан. Хаана буугаач мэдэхгүй явж байгаа гэж хэлээ. Тэгэхээр энэ дотор настай усууч байна, жирэмс ихчээч байна, нялх ноётой хөвгтөч байна. Ийм л одоо ядарсан усууд малчид ирж байгаа учраас би энэтэй бас хүндэтэлтэй хандараа гэдгийг би бас иргэдэд энэ ташрамнаар анхааруулж хэлмээр байна. Аймгийн хэмжээнд 8.9 мянган малчин өрхөдөө 5.1 сая толгой мал өвлжиж байна. Аймаг сумдын өвс тэжээлийн аюулгүй нөөц бүрдүүлэлт 92.4%-тай. Аймгийн өвлөлтийн бэлтгэл хангагдсан өрхөдөн 91.7%-тай байна. Хинтээ аймгаас нийтээ 1238 өрхийн 606.1 мянган толгой мал отроор өвлжөхөөр бэлтгэлээ хангаад байгаа бол Хэрлэн Баян улааны аймаг дундын отрын бүс нутагт 412 өрхийн 285 мянган толгой мал отроор өвлжөхөөр шийдвэрлэжээ. Малын 8 төрлийн халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх вакцинжуулалтанд 577.1 мянган мал хамруулж гүйцэтгэл 89.5%-тай. Үргэлжиж байгаа талаар холбогдох салбарын удирдлагууд мэдээлэлээ. Манай Хинтээ аймгийн хувьд бол цуслан намаржилт одоо сайхан өвлжих гэж байна. Тэгээд өөрчлөлтийн бэлтгэл ажил бол ерөнхийдөө нэлээ сайн хангасан. Манай малчт маань
мөн сумдууд маань аймгийн нөөц одоо сумдын нөөц малчтын одоо трейн нөөц нийтдээ бол 91.7% одоо өөрсдийн бэлтгэл ажил хангагдсан юм байдалтай явна. Өнөөдрийн байдлаар тэгээ энэс хойш одоо манай малчтаас одоо өвлж хаварж ус цагаа янзлах энэ ажлууд бол үргэлжилж байна. Тэгээд энэ намрын хувьд бол одоо бас бид бүгдтэй энэ орон нутгийн болоод одоо баг Монгол орн дээр гэж хэлж болохоор ийм сайхан налгаар намар орт намар болж байна. Ийм учраас бол өвлжилт бол харьцангуй бас гайгүй болох юм төлөвтэй байна. Гэхдээ одоо бас яг манай аймгийн хувьд одоо бүрэн одоо орон нутаг нийтээрээ өвлжилт сайн гэж бол бас болохгүй. Чинь тэгээ өөртөө бас таар орсон цуслан айхтар төдийлөн эрт цусаагүй оройтор жоохон цуслан болсон ийм газрууд байна. Энд бол ялангуяа гаалшаар борон өндөр гээд манай одоо урдлын хээрийн ийм бүс нутаг бол нэлээдгүй тийм цуслан оройтсон өвлжилт бас яг хөндрөл одоо бас өөртөө хөндрөх ийм магадaltaй байна. Тэгээд манай аймагт ч бас нэг онцлог бол одоо аймаг дундын хотын бүс нутаг одоо Харлан Баяуулааны нутаг бий. Энд одоо нэлээдгүй гадны мал орж ирдэг. Мөн гадны мал орж ирдэг хажуугаар одоо манай Харлан Харлан Баяуулаа. Тэгээд Занкар мандал жаргалтааны нутгаас одоо энэ нутрын бүс нутаг маань бүрдсэн байдаг. Энэ сумын одоо бас өөртөөх нь мал бол тэндээ одоо бас одоо бэлчээрийн даацсандаа бараг илүүдсэн. Ийм байдаг учраас одоо бас хотор хөдөл авахд бол бас нөлөөр хүндрэлтэй ийм байдаг. Гэхдээ одоо бас энэ дээр зохицуулт янз бүрийн хийгдэх баг. За ерөнхийдөө энэ оны хувьд бол манай аймаг харьцангуй 50 байгаа. Гоцалдвар төлөө талдвар төвчнөр өнгөрсөн жил онуудтай харьцуулахад бол галзуу өвчний гаралтал араа нэмэгдэх юм хандлагатай байгаа. За энэ тал дээр бол бид нар малимлгийн ерөнхий газартаа бол хүсэл тавьсан улмаас нэмэлтээр вакцин авчираад вакцинжуулалтын ажлыг бол зохион байгуулсан. За бусад одоо гоцалдвар төвчний хувьд бол харьцангуй 50. Ер нь бол одоо гоцалдвар өвчний тухайд гэх юм бол ер нь халдварын одоо гаралт бол голцоо одоо зүүн талаас бас манай аймгийг дамжих юм эрсдэлтэй байдаг. Тэгээд гаалшар, Баян утаг, Баян овоо, Норовлон гэх мэтлэнгээр энэ сумдууд бол бас гоцалдвар төвчнөр илүү өвчлөмтгий байдаг. Одоо олон жилийн судалгаанаас харахад бол тийм тохиолдол бол гараагүй байхгүй. За манайх бол аймгийн төвд үйл ажиллагаа явуулдаг. Малын талгааны цагуудтай бол малын эмч ажиллуулад хяналт тавьж ажилтдаг улсын байцаагч нар энд очиж ажилтдаг баг. Малын тоотолгой аймгийн хэмжээнд 4.6 сая мал жилийн эцээр тоологдсон. Үүн дээр 1.7 сая төл мал нэмэгдсэн. Ингээд нийтдээ 6 сая гаруй мал байгаа. Тухайлбал зарим аймагуудад өвлөлт хөндрөх төлөвтөөгөөс үүдэн малчид оторлох явдал ихсдэг. Ажлын хэсгийн зүгээс нэг аймагт дарамт үүсэхгүйгээр зуншлаг гайгүй аймагуд руу хуваарлахаар шийдвэрлээд байгаа. Хэдий ч малчид өөрсдөө дур мэдэн оторлох тохиолдол гарах магадлалтай байгаа тул аймгийн зүгээс бэлтгэлтэй байх. Тэр дундаа өвчтөй мал оторлохгүй байх, хяналтаа сайн тавихыг мал эмнэлгийн газарт үүрэг болголоо. Гэр бүл хүүг залуучдын хөгжлийн газраас Хинтэн аймгийн 18 сум, 4 тосгон нийт 100 гаруй багш нарыг хамруулсан хүмүүжлийн эерэг арга сургалтыг амжилттай зохион байгууллаа. Хүүхэд гэр бүл залуучдын хөгжлийн газраас хүүхдийн эрхийн конвенцийн 30 жилийн ой тохиож байгаатай холбогдуулан Хинтэн аймгийн Баян овоо, Пиндэр, Борон-дөр, Баян хотог, Мбэрх тосгон зэрэг 18 сум 4 тосгоны ерхий боловсролын сургуулийн бие тамирын багш болон Зэзэрлэг, Дотуур байрны нийт 120 гаруй багш нарыг хамруулсан хүмүүжлийн эерэг арга сургалтыг амжилттай зохион байгууллаа. Сургалтыг хэрлэл 1-р цэцэрлэгийн эрхлэгч Болор Туяа, Тэмүүжин цогцлбор сургуулийн нийгмийн ажилтан Алтан Туяа, гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын дарга, тус газрын хүүхдийн оролцоог хариуцсан мэргэжилтэн Алтан Шаа, гэр бүл хариуцсан мэргэжилтэн сэтгэл зүйч Уянгужин сургагч багшаар ажилласан байна. За энэ жил болохоор манай хүүхдийн эрхийн конвенц гэж байдаг те тэрний маань 30 жилийн авалж байгаа. За 30 жилийн авиранд гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газраас хэд хэдэн үйл ажиллагаа төлөвлөн хэрэгжүүлж байгаа. Энэний нэг нь болох хамтарсан баг болон хамтарсан багийн гишүүдийг чадварчуулах мөн Дотуур байр, биеийн тамир, за сургуулийн өмнөх боловсрол болгон ерхий боловсролын сургуулийн багш нарыгаа сургагч багшаар бэлдэж байгаа. Энэ багш нар маань цаашаага очиод сумандаа очиод сургуультаа очиод эцэг эхчүүд нь хүмүүжлийн эерэг арга гэж юу юм бэ гэдгийг тайлбарлаж ойлгуулах ийм сургалтуудыг хийх сургагч багш нар болж байгаа. Нийтдээ сумдаас болон аймгийн төвийн сургууль цэцэрлэгээс 120 гаруй багш нар ирсэн байгаа. Тэгээ ер нь бол манай Монгол улсын хэмжээнд нэгэн судалгаа явагдсан байдаг байхгүй. За тэр судалгааны хүрээнд болохоор хүүхэд хүмүүжүүлэх гол аргыг болохоор манай Монгол сэтгэл санаа болон бие махбодын шийтгэл гэдгийг
гэж тийм судалгааны дүгнэлт гарсан байдгийн. За тэрний эсрэг авж байгаа гол арга хэмжээ нь юу вэ гэхээр хүчирхийллийн биш аргаар хүүхдүүдэд хүмүүжүүлэх нь хамгийн гол арга юм шүү гэсэн тэр нүүбийн судалгааны тайланд бид нэр үндэслээд хүмүүжлийн эрг аргыг сүүлийн ер нь 2 жилийн хугацаанд Монгол улс орон даяар ийм сургагч багш нараа бэлдээд тэр бэлтгэсэн сургагч багш нар нь болохоор ингээд хөдөө орон нутаг сум сургуулиудаа заагаад явж байгаа гэсэн үг. Тийм энэ ажлын хүрээнд л ерөөхдөө энэ сургалтууд хийгдэж байгаа. Одоо бол энэ хүүхдүүдийг би бол бороондор зогсолсрууд анх багын багшд пенер өдөртөгч хүмүүжил хэрэгсээ тэгээд нийгмийн ажил эвдэд гэж явж исэн. Тэгээд энэ хүүхдийн хүмүүжлэлтэр болгоод одоо эцгэх багш сургууль хамтарч гуруулсан холбоогоор л ажиллахгүй тэгээд хүүхдийн хүмүүжил одоо ахмадаа хүндэтгэх ялхсаа асрах энэ юунууд л одоо алдагдаад байна уу даа гэж бодож байгаа юм. Тэгээ одоо хүүхдэд зөв боловсон хайрцна гэдээ бид нар хүүхдийн юу хүсэж байгааг нь их л сонсоод тэрний дагуу хариултыг өгч зөв буруу юу гэдгийг эцгэх багш сургамжууд давхарлан гэж ярих нь зөв юм шиг байна. Тэгэхгүй зөвхөн хүүхдэд тулгаж одоо шаардлага тавьдаг болчихлоо шүү дээ, тийм ээ. Тэрнийг бол болоод хүүхдийнхээ үгийг их л сонсоод тэрэн дээр хүлээцтэй хандах юм удаа л гэсэн бодолтой энэ сургалтын гол үр дүн юм удаа гэж бодож байна та. Тус сургалтын ач холбогдол нь боловсролын байгууллагын багш ажилчдад хүмүүжлийн эрг аргын талаарх ойлголт өгөх, сургагч багш нарыг бэлтгэхэд болон бэлтгэгдсэн сургагч багш нараа сурч мэдсэн зүйлээ орон нутагтаа дэлгэрүүлж бусдаа үлгэр дуурайл үзүүлж хүмүүжлийн эрг аргыг бусдад түгээх юм аа. Сургалтанд нийт 18 сум 4 тосгоны 120 гаруй багш ажилчдыг хамруулсан онцлогтой сургалт болсон юм аа. За энэ сургалтанд би 2 дахь удаага сууж байна. Нодлон жил одоо Монгол уламжлалыг одоо өөрийнхөө арга зүйтэй холбон хүүхдийг хэрхэн яаж хүмүүжлэх вэ гэдгийг ийм сургалт авсан байгаа. Энэ сургалт болохоор тэр сургалтаас арай онцлог. Одоо тухайн хүүхдийн сэтгэл зүй, одоо орчин нөхцөл тохируулан хүүхдийг яаж хэрхэн хүмүүжлэх вэ гэсэн ийм сайхан сургалтыг авч байгаадаа би их баяртай байна. За манай сургууль болохоор бас 800 хүүхэдтэй байдаг. Тэгээд энэ эрг хүмүүжлийн арга сургалтаа эцэг эхүүдтэй заасан байгаа. Тэгээд эцэг эхүүд маань бас энэ эрг хүмүүжлийн аргыг эзэмшснээр бас хандлага нь өөрчлөгдсөн, хүүхдүүдийн бас зам төлөвшөлт өөрчлөлт гарсан. Сумдад ажиллаж байгаа яг нэгж дээр ажиллаж байгаа багш нарт маань яг тулгамдж байгаа асуудлаа энд ирж бид нар ярилцж байгаа маань энэ сургалтын маань. Тэгээд энд ирж ярилцаад энд ирж ажилласныхаа үр дүнд эндээс бас яаж ажиллах арга барилаа олж авч байгаа маань энэ сургалтын онцлог болж байгаа гэж бодож байна. Тийм үйл бол ер нь л гэр бүлийн орчноос шалтгаалж байгаа. Тэгээд тэрийг гэр бүлдээ болж байгаа одоо буруу хүмүүжлийг багш нар маань бол зөв дадал хэвшил эзэмшүүлэхээр л бас хичээнгүйл ажиллаж байгаа. Гэхдээ ганцхан багшад хариуцуулаад ойлгох бичсэн хүн бас энэ гэр бүлийн орчинд найл талдаа ажиллах юм бол энийг бол хүүхдийг бол зөв хүмүүжүүлж болно л гэж үздэг. Сургалтаар хүүхдийн эсрэг бие махбод болон сэтгэл санааны шийтгэл гэж юу вэ? Бага насны хүүхдийн нас сэтгэхийн онцлог, багш эцэг эхчүүдэд тулгардаг бэрхшээл, түүнийг зохицуулах, зөрчлийг эрг аргаар шийдвэрлэх, хүүхэд хамгааллын хууль эрх зүйн байдал, хүүхдийг эрг аргаар хүмүүжүүлэхийн ач холбогдол, хүүхэд аливаа асуудлын учир шалтгааныг тайлбарлаж удирдан чиглүүлэх зэрэг сэдвээр явагдсан байна. Сургалтанд хамрагдсан багш нар их зүйлс сурч мэдлэг хөөрөмлүүлж байгаадаа баяртай байгаагаа хэлж байсан юм а. Дараагийн мэдээлэл тааханд хүргэе. Гамшиг ослын үед яаралтай тусламж үзүүлэхэд туулах чадвар сайтай машин нэн шаардлагатай байдаг. Тиймээс орон нутгийн хөрөнгө оруулалтаар тендер зарлан Хинтээ аймгийн онцгой байдлын газар болон цагдаагийн газарт Хинтээ аймгийн засаг дарга гамбиан автомашиныг гартуул өглөө. 5 сард гарсан ой хоёрын төмөрт аймгийн засаг даргын захирамжаар 23.5 сая төгрөгийг төмөр унтраах гар болон техник хэрэгсэл болгож төмөрийг хохирол багтай богино хугацаанд унтраахад түлхэж болж байсныг онцгой байдлын удирдлагууд хэлж байлаа. Гамшиг ослын үед яаралтай тусламж үзүүлэхэд туулах чадвар сайтай автомашин шаардлагатай байдаг. Тиймээс аймгийн засаг дарга гамбиан онцгой байдлын газрын албан хэрэгцээнд зориулж Ланд 200 маркийн автомашиныг гартууллаа. Хинтээ аймгийн онцгой байдлын газар дээр бас нэгэн сайхан арга хэмжээ боллоо. Энэ маань бол аймгийн засаг дарга маань Хинтээ аймгийн онцгой байдлын газрын одоо багаж хэрэгслүүдийг нэмэгдүүлэх энэ чиглэл дээр онцгойлон анхаарч орон нутгийн төсвийн одоо 80 сая төгрөгийн Ланд 200 автомашиныг тендер зарлаж өнөөдөр ажилтнуудаар гардуулж өгч байна. За ер нь бол одоо аймгийн засаг даргын 2016-аас 20 оны мөрийн хөтөлбөрүүд төлөвлөгөөнүүд бол бас онцгой байдлын албаны одоо цаашлах нь ажиллах нөхцөл боломжийг сайжруулах багаж хэрэгслээр шат тараатаагаар хангах энэ чиглэлээр бол одоо үйл ажиллагаануудаа чиглэж явуулсан. Энэний өмнө галт өвөр унтраах аврах
42 дугаар анги Бэрх хотод маань 2017 онд чинээр ашиглалтанд орж за энэ маань ашиглалтанд орсон ангид маань бас Өндөрхаан тамга газраас орон нутгийн хөрөнгө оруулалтаар 29.1 сая төгрөгийн бас ургаан автомашин бас гарт болж өгч ирсэн. Ер нь цаашдаа бол бид нар бол одоо энэ албаагчтай маань бас хөрийн төмөр дээр ажиллах аюулгүй нөхцөлийг бас бүрдүүлэх талаар анхаарч 70 ширхэг галын одоо эсэргүүцэх нөмрөг бас энэ ондоо хөдөлж авч өгөхөөр бас төлөвлөгдөөд тендер юмнууд ингээд зарлагтаад явж байна. Энэ орон нутгийн ер нь бол одоо онцгой байдлын албан хаагчдын чадхыг одоо дээшлүүлэх, хүн хүчийг нэмэгдүүлэх тал дээр бол манай онцгой байдлын ерөнхий газар бол одоо стратегиаар арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. Энийг ч Монгол Улсын засгийн газраас одоо дэмжиж ойлгож энэ албаны хүн хүчрийг мэдэрч одоо орон нутагт алслагдсан бүс газруудад бол бас одоо хүн хүчийг нэмэгдүүлэх тал дээр анхаарч ажилласны түнд бол одоо бас Хинтээ аймгийн Жаргалтаан суманд бол 90 хаах бүлэг энэ 2020 оны 1 сарын 1-ээс үйл ажиллагаа эхлэхээр бэлэн болж байна. Албаагчид нь одоо сургалтанд хамрагдаа явж байна. За мөн одоо энэ 6 сартаа 20 оны 6 сартаа багтаад манай Баяадрах суман дээр бол 90 хаах аврах бүлгийг бас үгүй салбарыг бол бас байгуулахаар одоо бэлтгэл ажил юмнууд бол хангагдж байна. Орон нутагт нь бол одоо албаагчдын сонгон шалгаруулах за энэ чиглэлээр бол бүртгэл юмнууд бол явагдаж байна. За энэний сургалт бол ерөнхийдөө бас 20 он гараад энэ 1 юм 2 дугаар хэлэлт бол бас явагдана байх гэж бид нар төлөвлөж ажиллаж байна. Өнгөрсөн жил орон нутгийн хөрөнгө оруулалтаар Бэрх тосгонд галт төмөр унтраах аврах 42 дугаар ангид пургаан автомашин олгож байсан ба 7.8 сая төгрөгийн санхүүжилтээр гамшигын шуурхай удирдлага зарлан мэдээллийн төвийг байгуулах засвар тогтчлтын ажлыг гүйцэтгэжээ. Харин энэ оны хувьд 32.1 сая төгрөгийн санхүүжилтээр 18 сум 5 тосгонд гамшигын эрсдлийг бууруулах, олон талт сурвалж сурчлагын ажлыг зохион байгуулж, иргэдийн гамшигаас хамгаалах мэдлэг мэдээлэл оролцоог дээшлүүлсэн байна. Антиамгийн сэдвэрийн хамгийн гадаас аймгийн сэдвэрийн 16 оноос 20 оны мөрийн хөдлөлт гамшигын эрсдлийг бууруулах чиглэлээр олон ажил тусгагдан энэ хэрэгжилтийг хангахад чиглүүлсэн олон ажлуудыг хийж байна. За энэ 2019 онд 32.2 сая төгрөгийн санхүүжилтийг олгож 18 сум 5 тосгонд гамшигын эрсдлийг бууруулах олон талт сурчлагын ажлыг зохион байгуулж улмаар иргэний гамшигаас хамгаалах мэдлэг мэдээлэл оролцоо бол нэг төвшнгөөсөө бол дэвшлэл сайн ажиллаж байна гэж хэлж болохоор байгаа. Ингээд 18 онд 10 сард гамшигын шуурхай удирдлага зарлалын мэдээллийн төвийг байгуулах засвар тогтцолтод 7.8 сая төгрөгийн санхүүжилт олгож энэхүү төвийн үйл ажиллагаа жигдрэн гамшигын бэлтгэл болон бэлэн байдал дээшилж байгааг бас хэлэхэд таатай байна. За 5 дугаар сард гарсан ой хоёрын төвлийг унтраахад аймгийн засгийн захирамжаар 23.5 сая төгрөгийн түүмэр унтраах гар багаж техник хэрэгсэл олгож төмрийг хохирол багтаа богино хугацаанд унтраахад төлөвлөсөн гэж бодож байна. 18 онд Батнаар сумын Бэрх тосгонд гал төмөр унтраах аврах 42 дугаар ангид 29 сая 950 мянган төгрөгийн пургаан автомашиныг орон нутгийн хөрөнгө оруулалтаар олгож гамшигаас хамгаалах бэлтгэл бэлэн байдалд бас тодорхой хэмжээний тодорхой хуваарь дэвшилсэн. Ингээд энэ сайхан бэлтгэцээ өдөр орон нутгийнхаа хөрөнгө оруулалтаар тендер зарлж 80 сая төгрөгийн үнэтэй ланд 200 автомашиныг онцгой байдлынхаа газарт хүлээлгэн өгсөг одоо баяртай байна. За ингээд сансан газраа саадгүй очих алтан шар зам нь үлзэтэй байх болдог бай. Онцгой байдлынхаа хамт олондоо амжилт хүсэж байна. Аймгийн засаг даргын тамирын газраас иргэдэд амар тайван амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, гэмт хэрэгтэй тэмцэх нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах цагдаагийн байгууллагын үндсэн чиглэлийг хэрэгжүүлэхэд дэмжлэг болох зорилготойгоор туулах чадвар сайтай шинэ автомашиныг гардуулан өглөө. Яоц Хаантар маркийн автомашиныг аймгийн засаг дарга гамбимб цагдаагийн газрын даргад өөрийн биеэр гардуулан өгсөн бөгөөд гэмт хэрэгтэй тэмцэх таслан зогсоох, урьдчилан сэргийлэх, ажил дахиж гарч төрийн үйл ажиллагааг иргэдэд шуурхай хүрэхэд хувь нэмэр болоорой хэмээн хүсэн ирсэн юм а. Дараагийн мэдээлэл тааханд хүргэе. Шүүхийн үйлчлэгийг эл тод нээлттэй хүртээмжтэй болгох, олон нийтийн хяналтыг тогтоох, нөхцөлийг бүрдүүлэх, шүүхэд итгэх иргэдийн итгэлийг нэмэгдүүлэх ажлыг цогц, нэгдсэн бодлоготой төлөвлөн хэрэгжүүлэх зорилготой нээлттэй хаалганы өдрөлөг амжилттай зохион байгууллаа.
Хинтээ аймгийн Хэрлэн суманд анхан шатны 3 давж заадах нэг шүүх байдаг. Тэгвэл Хинтээ аймгийн шүүхээс жил бүр зохион явуулдаг шүүхийн үйлчилгээг ил тод нээлттэй хүртээмжтэй болгох, олон нийтийн хяналтыг тогтоох нөхцөлийг бүрдүүлэх, шүүхэд итгэх итгэлийг нэмэгдүүлэх ажлыг цогц нэгдсэн бодлоготой төлөвлөн хэрэгжүүлэх зорилготой шүүх ба олон нийтийн хөтөлбөрийн хүрээнд нээлттэй хаалганы өдрөлгийг эвд худалдааны төвд зохион явуулж, иргэдэд хэрэгтэй мэдээлэл болон хууль эрх зүйн зөвлөгөө өгч ажиллаа. За өнөөдөр бол нэг 15 цаг хүртэл энд үргэлжилнэ. За ерөөдөө иргэдийн гол хүлээж нэхэмжил маргаан өгдөг шүүхүүд бол бүгд шүүхүүдийн бол нэхэмжил маргаан хүлээн авдаг ажилтнууд нь ирсэн бэ. За мөн эвлэрийн зурчлах байна. За энд эдгээр шүүхүүд яг шүүхтэр материал яаж хүлээж авдаггүй энэ дээр яг бүртгэж хүлээж аваад шүүхд очихгүйгээр эндээс бол өргөдөл материалаа өгөх боломжтой байгаа гэсэн. За мөн эндээс бол нэхэмжлийн бүрдүүлбэр хэрхэн шүүхд нэхэмжил гарах уу? За зарим нэгэн эрх зүйн мэдээллийн талаар бол зөвлөгөө авч болно гэсэн. Шүүхд бол ингэж үйлчлэхээс гадна шүүхийн бод иргэдэд үйлчлэх төв гэж бий. За нэг давхарт үүгээр бол иргэдэд тодорхой мэдээллүүдэд тэнд очиж хүлээж авч байгууллагын бод сайтуудаар орж мэдээллүүдийг хүлээж авах боломжтой байгаа. За шүүхийн хэмжээнд 2019 онд хийж байгаа нэг онцлог бол цахим шүүх болох ажил руу нэлээд ажлуудыг хийж байна. За үүнд бол иргэдийн төлөөгч нэхэмжил гаргахтаа улсын тэмдэгтийн хураамжийг бол киоск төхөөрөмж төлөх, за онлайнаар төлөх боломжууд бол энэ 2019 онд бол багтаад бол хийчих байхаа. Тэгэхээр улсын тэмдэгтийн хураамж тушаана гэж явуулаа. Иргэд бол тэр банк руу очихгүйгээр за онлайнаар төлөх, за шүүхтэр байгаа киоск төхөөрөмжийг ашиглан төлөх боломжтой ингэж болж байгаагаар бас 2019 онд одоо ийм цахим шүүх тал руугаа нэлээд ажлууд хийгдэн. За 2020 оноос бол бас мөн тодорхой цахим шүүхтэй холбоотой асуудлууд үргэлжлэн хийгдэн. За зарим нэгэн хуулиудын өөрчлөлт бол хийгдэх баг. За энэ бол үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотойгоор зарим өөрчлөлтүүдийг хийгдэж магадгүй гэж үзэж байгаа. Гэхдээ одоо үндсэн хууль эцэлтэд батлагдсаны дараа бол бүх зүйл бас тодорхой болох байхаа. Хинтээ аймагт жилээр тусам иргэний хэргийн шүүхэд хандах иргэдийн тоо нэмэгдэж байна. Үүний шалтгаан нь нийт хөрөнгийн маргаантай холбоотой асуудлууд байдаг байна. Тухайлбал үүний дийлэнх хувийг малын хулгай эзэлж байна. Мөн улсын хурлаас нөхөн олгорын хэмжээг нэмэгдүүлсэнтэй холбоотой цагаатгал нөхөн олгортой холбоотой асуудлуудаас гадна малчдын тэтгэврийн асуудлаар шүүхэд хандах хандлага их байгааг хэлж байна. Харин эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд хандах зөрчлийн хэргийн тоо өссөн үзүүлэлттэй байна. За захиргааны хэргийн шүүх маань захиргааны байгууллага албан тушаалтны гаргасан шийдвэр үйл ажиллагаатай холбоотой эргэн хуулийн этгээдийн гомдол нэхэмжлийн үндсэн дээр хэрэг маргааны хянан шийдвэрлэж байгаа. За захиргааны хэргийн шүүхийн гол шийдвэрлэх маргаанууд нь статистик тоо мэдээлэлээс үзэхэд бол юуны төрөнд одоо газрын эрх зүйтэй холбоотой маргаанууд байгаа. Үүнд одоо газар эзэмших ашиглах, газар өмчлүүлэхтэй холбоотой маргаанууд дийлэнх хувийн зонхилж эзэлж байна. За мөн төрийн албан хаагчийн хөтөлбөрийн маргаантай холбоотой хэрэгүүдийг шийдвэрлэж байгаа. За мөн түнчлэн за улсын байцаагчийн гаргасан шийдвэр акттай холбоотой маргааныг бас шийдвэрлэдэг. За бусад одоо маргаануудыг шийдвэрлэж ирсэн. За өнөөдрийн өдөрлөгөөр бол манай шүүхэд өөрийн шүүхэн үйл ажиллагаагаа иргэд олон нийтэд танилцуулж байна. За манай шүүхэд одоо ямар маргаан шийдвэрлэх вэ? Яаж хэрхэн хандах вэ? Нэхэмжлээ яаж гаргах вэ? Энэ талаар бол амар болон за гарын аварлагуудаар ингээд мэдээлэл өгч ажиллаж байгаа. За манай шүүхийн одоо гол онцлог бол нэг талд нь нэхэмжлэгч нь болохоор иргэн хуулийн этгээд байдаг. За нөгөө талд нь хариуцагч болох байгууллага нь бол өргөж одоо төрийн захиргааны байгууллага, гүйцэтгэх мэдлийн байгууллагууд байдаг. За өөр бас гол онцлог бол энэ одоо хэргийн оролцогчдын байдлаас шалтгаалаад одоо нотлох баримтыг бүрдүүлэх асуудал дээр бас онцлог шүүх байгаа. Захиргааны хэргийн шүүх нь нотлох баримтыг цуглуулах, бүрдүүлэх үүргийг хүлээн ажилтдаг байгаа. За захиргааны хэргийн шүүхийн одоо шаардсан нотлох баримтыг баримт бичгийг бол захиргааны байгууллага иргэн хуулийн этгээд ямар нэгэн саадгүй гаргаж ирүүлэх үүрэгтэй байдаг. За нэг үгээр хэлэх юм бол захиргааны хэргийн шүүх нь одоо мөрдөн шалгах зарчмыг хэрэгжүүлэн ажилладаг ийм онцлогтой шүүх ээ. За ингээд иргэд та бүхэнд хандаж хэлэхэд өөрийн одоо зөрчигдсөн буюу зөрчигдөж болзошгүй эрх маань зөрчигдөж болзошгүй байна гэж үзсэн тохиолдолд захиргааны хэргийн шүүхэд хандаж одоо гомдол маргаанаа шийдвэрлүүлэх одоо эрх чинь бүрэн нээлттэй байгаа гэдгийг одоо онцлон хэлье.
Мөн манай аймгийн хувьд уул уурхай ашигт малтмал бага байдгаас үүдэлтэйгээр ажилгүй иргэд их байдаг байна. Энэ нь хулгай дээрэм гэмт хэрэг зөрчилд холбогдох нэг шалтгаан болдог байна. Үүний зэрэгцээ гэр бүлийн хүчирхээлэл, гэр бүл салалт нэлээдгүй хувийг эзэлдгийг албаны хүн хэлж байна. За мөн олон тооны мал хулгайлах гэдгийг бол 24 бог 8 бод гэж байсан бол үүнийг 2 дахин багасгаад 4 бод 12 бог хулгайлах юм бол одоо олон тооны мал хулгайлах гэмт хэрэг тооцноо гэх мэтээр хуулийг бас одоо чангаруулж өнөөгийн нөхцөлтэй тохирсон байдлаар хэрэгжүүлэх юм бас боломжууд эхнээсээ нээгдэж байна. За тэгэд манай Хинтээ аймгийн иргэдийн хувьд бол ер нь бусад аймгаа бодвол ашигт малтмал уул уурхай бага учраас орлого олох нөхцөл нь бага учраас энэ гэмт хэрэг зөрчил татагдах нөхцөл байдлууд бас арай харьцангуй их байх шиг байна. Тэгэхээр үүндээ одоо иргэдэд анхааруулж хэлэхэд иргэд өөрсдөө одоо өмчтөө хараа хяналттай баймаар байна. Залуучууд маань бас аль болох өөрсдөө хөдөлмөрч, бүтээлч баймаар байна. Архинаас татгалзмаар байна. Мөн сүүлийн үед бас нэг эмзэглүүлж байгаа зүйл бол одоо гэр бүлийн хүчирхийллийн эсрэг гэмт хэрэгүүд бол бас гарч зөрчлийн хуулиар болон эрүүгийн хуулиар шийтгүүлж байгаа юм байдлууд байгаа. Тэгэхээр энэ дээр манай залуучууд одоо хууль журмаа сайн судалж аль болох одоо гэр бүлийн хүчирхийлэлд өртөхгүй, гэр бүлийн хүчирхийллийг үйлдэхгүй байх үүнээс урьдчилан сэргийлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо залуу гэр бүлүүдийг харахаар нэг нь хохирогч болоод нөгөөх нь одоо холбогдогч болохоор зөрчлийн хуулиар одоо хоног баримтлагдах ч гэдэг юм уу юм шийтгэл авахаараа залуу гэр бүлүүд бол одоо ойлголцохгүй салд сарнихад хүрч байдаг юм уу юм бас эрсдэлтэй байдлууд бас байна. Тэгэхээр энэ дээр хаана бодолцмоор байна. Тэгээд манай өнөөдрийн шүүхөөс явуулж байгаа үйл ажиллагаа бол шүүх бол ер нь контортоо суугаад юм цагаан захтай болсод ажиллаад байдгүй маа. Бас нийгэм дундаа орж ажилладаг юм аа. Ард иргэдтэй мэдээллийн хүргэдэг юм аа. Хүмүүс шүүхтэр ирээд ягаад зөрчил холбогдож байгаа гэхээр одоо хууль эрх зүйн мэдлэггүйгээсээ болоод зөрчил холбогдлоо. Би мэдлэгтэй байсан бол ийм зөрчил холбогдохгүй байсан гэж ярьдаг. Үүнээс бид нар бас санаа аваад иргэд дундаа орж ажиллая гэх. Тэгээд энэ эвт худалдааны төв буюу хамгийн их хүн үйлчлүүлэх газраа ирж бас ер нь жил болгон юм нээлттэй хаалганы өдөр хийдэг. Тэгээ манай шүүхийн ерөнхий зөвлөлөөс шүүх ба олон нийт хөтөлбөр гэж 2014 онд баталсан байгаа. За энэ хөтөлбөр нь бол шүүх нээлттэй ил тод шударга байхад иргэдийн одоо оролцоог нэмэгдүүлэх ийм үндсэн зорилготой. Тэгээ үүнийхээ хүрээнд бас бид бүгд энэ ажиллагааг явуулж байгаамаа. Хинтээ аймгийн шүүхэд тус нээлттэй хаалганы өдөрлөгийг зохион явуулснаар тэрийн болгон иргэдийн мэдээдгүй хууль тогтоомж шийдвэртэй холбоотой асуудалд зохих мэдээлэл, бүртгэл, зөвлөм зөвлөгөөг өгсөн уг арга хэмжээ нь иргэд олон нийтэд хүрч ажилласан үр дүнтэй өдөрлөг болж байгааг цаашид жилд нэг удаа биш улирал сар тутамд зохиож байх нь зүйтэй гэдгийг иргэд хэлж байна. Иргэн миний хувьд бас өөрийнхөө бас нэг одоо би эмнэлэгч нь 36 сар ажиллаад бас тэтгэлгээ авч чадаагүй одоо би хохирсон хүн байгаамаа. Тэр талаар би ингээд агуулгаа мэдээл авсанд маш их баярлж талархаж байна. Цаашаа шүүх энэ иймэрхүү нээлттэй өдрөлөг одоо явуулж яхад иргэн хүн одоо мэдхгүй зүйл зөндөө байгаа, зөндөө хохирж байгаа. Энэ одоо ингэ цаашдаа үргэлжлүүл бас хэрэгтэй, иргэн бидэнд айгүй хэрэгтэй юм байна гэдгийг л мэдэж явлаа да. Тэгээ мэдхгүй зүйл бид нар зүйл их байдгийн байна. Та нар энэ өдрөлгөө одоо сард улиралдаа ч юм уу нэг удаа хийгээд мэдээллийг сайн өргөн ард түмэнд тарааж ягаад яах юм бол мэдхгүй зүйл их байгаа гэдгийг л одоо уламжилж хэлье гэж бодож байна да. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгч тахандаа баярлалаа. Дараагийн мэдээлэл хүртэл төр баяртай үзэгчтэй. Хинтээ аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй, бодит мэдээллийг цагаалтгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97